Сайн бацхан үзэгчдээ төвцөг мэдээллийн хөтөлбөрийн шинэ дугаар эхэлж байна. Анхаарлаа хандуулна уу? Хөтөлбөрийн эхэнд мэдээллийн урангуйг хүргэе. Аль нэг намын дарга парламентын толгой сууж болохгүй гэж ардчилсан намын бүлгийн гишүүд үзлээ. Төрийн өндөр албан тушаалтнуудад зориулсан зам хаалтыг зогсоох өргөтөл иргэдийн дэмжлэгийг авч эхэллээ. Агарын бохирдлын 55.6% гэр хорооллын утаа үүсгэж байна. Нэгдсэн үндэсний байгууллагын Аз Трампын санаачилсан газын зориулсан энхийн төлөвлөгөөг баталжээ. Трамп 2026 оны хөл бөмбөгийн дэлхийн аварга шалгаруулах тэмцээний тасалбар худалдаж авсан үзэгчдэд зориулж төрөвжилсэн визийг танилцууллаа. Японд баавган халдлагад өртсөн хүмүүсийн тоо нэмэгджээ. Алдарч жүжигчин Том Круз хүндэтгэлийн Оскарын шагнал хүртэлээ. Эхний мэдээ ардчилсан намын бүлэг хурлаараа улсын хурлын дарга нь аль нэг намын дарга байж болохгүй байх тухай хуулийн төслийн талаар хэлэлцлээ. Өөрөөр хэлбэл улсын хурлын дарга тухайн намынхаа гишүүнээс дүтгэлцдэг байх, тухайн олон улсын парламентын жишгийг дахан зүйтэй гэж үзэн бүлгийн хурлаараа улсын хурлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах нь зүйтэй гэдэг асуудлыг хэлэлцжээ. Тус асуудалтай холбогдуулан ардчилсан намын бүлгийн гишүүдийн ярианд анхаарлаа хандуулна уу? Улсын хурлын даргын асуудал, улсын хурлын дарга, намын дарга, аль нэг намын дарга байж болохгүй. Намын дарга өөрөө ер нь улсын хурл гэдэг чинь өөрөө зөвшөлдсөн ойлголцлын танхим. Тэнд аль нэг намын эрх ашиг эрхэмлэж байгаа намын дарга тэнд суух нь өөрөө энэ парламентт ёсны бэхжилтэд илүү тийм зөв зүйтэй зохистой асуудал биш ээ гэдгийг энэ олон улсын парламентын жишгээс нь аваад бас судалж үзээд хуулийн төсөл бэлдэж байгаа Тэмүүжин гишүүн энэ талаар бас нэмэлт мэдээлэл өгөө. Та бүхэн сүүлийн сар гарангийн хугацаанд дотор Монгол улсад төрүүлсэн үйл явцыг бүгдээр анзаарсан баг. Энэ үйл явцад дотор татагдж ороогүй төрийн байгууллага байх болох гэж байна. Эрүүл өрсөлдөөн гэхээс илүүтэйгээр одоо албан тушаалын зодон шахан болж хуурсан. Тэгээ энэ албан тушаалын зодон болж шахан болж хуурсан хууль дотор хамгийн хохирол амсж байгаа институт бол парламентын улсын хурл байсан. Намын дарга давхар дээлтэй байж болдоггүй олон улсын жишгийг би дагах ёстой. Улсын хурл улс төр дагаж савладаг байхгүй тулд олон улсын туршлагыг барьж явах ёстой. Энэ утгаараа намын дарга улсын хурлын спикерээс зүтгэлцэх ёстой гэсэн хуулийн төсөл санаачилжээ. Дараагийн мэдээ Улаанбаатарын төгжрлийн гол дарамтыг иргэд өдөр бүр дангаараа үүрч байна. Харин төрийн өндөр албан тушаалтнууд замын хөдөлгөөнийг тусгаалan зохицуулалтаар хязгаарлаж төгжрөл цагаа үрхийн зовлонгүй зорчдгоо. Энэ байдлыг зогсоохыг шаардсан олон нийтийн өргөдөл парламент төрийн цахим өргөдлийн системд өнөөдрөөс баашлаа. Энэ өргөдөлд одоогоор 1600 гаруй хүн нэгдээд байна. Иргэн пүрэв баригчаа нийтийн өргөл хүлээн авах цахим системээр дамжуулан төрийн өндөр албан тушаалтнууд өдөр тутмын замын хөдөлгөөнд давуу эрх хэдлэх, тээврийн цагдаагаар зам хаалган зорчих үйлдэлийг зогсоохыг шаардан өргөдөл гаргажээ. Тэрээр энэхүү өргөдөлд Улаанбаатар хотын төвчрэл иргэдийн амьдрал үзүүлж буй бодит хор нөлөөг онцлон төрийн удирдлагуудын тусгай зохицуулалт хэтэрч иргэдэд шудраг бус нөхцөл байдал үүсч байгааг шүүмжилсэн байна. Өргөдөлд дунджснаар Улаанбаатарын төвчрэл нь өнөөдөр ажилдаа явах, хүүхэд зөөх, түргэн тусламж авах, үйлчлэгээ хүргэх зэрэг өдөр тутмын амьдралын бүхий л үйл явцад саадуулж, ажлын бүтээмжийг бууруулж, эрүүл мэндийн эрсдэл үүсгэн эдийн засагт бодит хохирол учруулсаар байна. Гэвч энэ хүндрэлээс зөвхөн энгийн иргэд бус төрийн өндөр албан тушаалтнууд адилхан зайлсхийх боломжтой байгааг иргэн буруутгажээ. Тэрээр ерөнхийлөгч, ерөнхий сайд, улсын хурл, засгийн газрын гишүүд болон хот төрийн зарим байгууллагын удирдлагууд тээврийн цагдаагийн тусгай хамгаалтаагаар зам хаалхан зорчиж байгаа нь эрх тэгш байдлын зарчмыг зөрчиж байна. Бүх иргэн хуулийн өмнө тэгш байх ёстой. Тиймээс өдөр тутмын ердийн хөдөлгөөнд төрийн албан тушаалтнуудад давуу байдал олохыг хориглох эрх зүйн зохицуулалт хууль шаардлагатай гэжээ. Иргэдийн өргөлийн цахим системийн журам зааснаар нийт 100 мянга буюу хангалттай тооны иргэн нэгдсэн тохиолдолд тухайн асуудлыг улсын хурлын өргөдлийн байнгын хороо албан ёсоор хэлэлцэх үүрэгтэй. Харин өнөөдрийн байдлаар 1680 иргэн уг өргөдөлд нэгдээд байна. Энэ өргөдөл улсын хурлын босгыг давж хэлэлцэх хэсэг нь иргэн та бидний идэх оролцооноос хамаарах юм. Иргэд нэгдэж 100 мянган санал хүрч чадвал төрийн өндөр албан тушаалтнуудын давуу эрхийн зохицуул олон нийтийн анхаарлын төвд ирж замын төгсрлийг төрийн өндөр албан тушаалтнууд иргэдийнхээ нэгэн адил мэдрэх тэгш байдал үүсгэхэд нэг алхам ойртох болно.
Мэдээ үргэлжилж байна. Агаарын бохирдолд гэр хорооллын болон автомашины яндан дулааны захилгын станцын үйл ажиллагаа голлох нөлөө үзүүлж байна. Ялангуяа автомашины дундаж хурдыг 26%-аар нэмэгдүүлэхэд тээврийн хэрэгслээс ялгарах агаарын бохирдол 17.8% буурна гэсэн тооцоолол гарчээ. Агаарын бохирдлын гол шалтгаануудыг дурдвал дулааны захилгын станц хамгийн их хэмжээгээр нөлөөлж байна. Түүнээс цаашилбал агаарын бохирдлын 31% гэр хороолол, 16.1% автомашин, 8.7% бусад их үүсвэр бүрдүүлж байна. Дулааны захилгын станцыг оруулахгүйгээр бусад их үүсвэрээр тооцоход агаарын бохирдлын 55.6% гэр хороолол, 28.9% автомашин, 15.5% бусад их үүсвэр эзэлж байна. Агаарын бохирдлын дийлэнхийг бүрдүүлж гэр хорооллын утааг бууруулахад тэр хэмжээгээр бохирдол буурна гэж тооцож, хатуу түлшний хувьд хамгийн цэвэр түлш гэх хагас коксон шахмал түлш, хийн түлш, дулаалга орон сууцжуулах зэрэгээр бодлогын арга хэмжээнүүд авч байна. Гэсэн хэдий ч агаар бохирдуулагч бодисын нэг нүүрс дүрэгчийн дутуу эслийн 64.1% хөхөрлөгийн 71.7%-ийг гэр хороолол бүрдүүлдэг учраас агаарын бохирдлыг бууруулахад гэр хорооллын утааг бууруулах, орон сууцжуулах төслүүдийг дөрвтэй хөтлөх нь нэн шаардлагатай байна. Харин дараагийн ээлжинд автомашины утааг бууруулах нь зөв болохыг дээрх үзүүлэлтээс харж болно. Учир нь агаар бохирдуулагч тоосон цэрийн 52.3%, азотын давхар эслийн 63.2%-ийг автомашины утаа эзэлдэг байна. Нийслэлийн автомашины 7419% нь буюу 594 мянган тээврийн хэрэгсэл нь 10-аас дээш жилийн насжилттай, 10-аас дээш жил явсан машин бага хурдтай хөдөлгөөнд оролцоход түүнээс ялгарах хорт бодисын хэмжээ энгийн үеэс 2-оос 3 дахин их ялгардаг байна. Иймд автомашинаас ялгарч буй бодисын хэмжээ байнга өсөх хандлагатай байгаа тул төвчрлийг бууруулах арга хэмжээ авах шаардлагатай. Мөн автозамаас үүдэлтэй дуу чимээний бохирдол их байгааг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас тодорхойлжээ. Дуу чимээний бохирдлын хүлцэг чимээг 60 децибел хэмээн тогтоосон бол Улаанбаатар хотын дундаж хэмжээ 75.1 децибел буюу 15 децибелээр хийх байна. Судалгаагаар автомашины дундаж хурдыг 26%-аар нэмэгдүүлэхэд тээврийн хэрэгслээс ялгарч буй агаарын бохирдол 17.8% буурах боломжтой. Автозамын хажуугийн орчин нөхцлөөс хамааран агаарын бохирдолд өртөх шинж нь ялгаатай байна. Тухайлбал явган хүний автозамаас 4 метрийн зайтай үед бохирдлын хэмжээ хүлцэх хэмжээнд байна. Явган хүний зам, автозам болон хан хоёрын дунд бол хүлцэх хэмжээнээс 3 дахин их байна. Зүлэг буттай явган хүний зам, автозамаас 5 метрийн зайтай үед бохирдлын хэмжээ хүлцэх хэмжээнд байгаа юм а. Бид өнөөдрийн эдийн засгийн булангаар эдийн засгийн мөчлөг сөрөх бодлогын талаар тайлбарлах хүргэх болно. Сэтгүүлч бэлгүүнд анхаарлаа хандуулна уу? Эдийн засгийн мөчлөг сөрөх бодлого гэдэг нь эдийн засгийн өсөлт уналтын мөчлөгийг тэнцвэржүүлэх зорилгоор төрөөс хэрэгжүүлдэг бодлогын цогц юм. Энэ бодлогоор эдийн засаг хит халж инфляц өсөх үед төр төсвийн зардалаа бууруулах, татварыг нэмэх, мөнгөний нийлүүлэлтийг багасгах замаар эдийн засгийг хөргөдөг. Харин эдийн засаг уналтанд орж ажилгүйд нэмэгдэх үед төр төсвийн зардалаа нэмэгдүүлэх, татварыг бууруулах, мөнгөний нийлүүлэлтийг нэмэгдүүлэх замаар эдийн засгийг дулаацуулдаг гэж хэлж болно. Өөрөөр хэлбэл эдийн засгийн мөчлөг сөрөх бодлого нь эдийн засгийн хэлбэлцлийг багасгах, тогтвортой өсөлтийг хангах зорилготой бөгөөд голдуу хоёр төрлийн бодлогоор хэрэгждэг. Эхнийх нь сангийн бодлого, тэгээд мөнгөний бодлого. Жишээ нь эдийн засаг уналтанд орсон үед төр төсвийн хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлж төв банк хүүгийн түвшинг бууруулснаар зээл авах боломжийг нэмэгдүүлж эдийн засгийн идэвхжлийг дэмждэг. Харин эдийн засаг хэд өсөлттэй үед эсэргээр бодлого хэрэгжүүлдэг. Монгол улсад эдийн засгийн мөчлөг сөрөх бодлогыг хэрэгжүүлэх орлого сүүлийн 20 гаруй жилд хэд хэдэн удаа хийгдсэн. Гэвч эдгээр бодлогын хэрэгжилт үр дүн нь олон улсын жишгтэй харьцуулахад харьцангуй сул. Зарим тохиолдолд эсрэг үр дагаварт хүрсэн байдаг. Иргэн дурсууд 2008-аас 2009 оны дэлхийн санхүүгийн хямрал. Монгол улсын эдийн засаг 2008 онд түүхэн эдийн үнийн өсөлтөөс шалтгаалan огцом өссөн ч 2009 онд дэлхийн зах зээл дээрх зэс нүүрсний үн унснаар эдийн засаг огцом агшсан. Энэ үед засгийн газар төсвийн зарлагыг нэмэгдүүлж халамжийн бодлого, жишээ нь хүүхдийн мөнгө, тэтгэвэр тэтгэмж нэмэгдүүлэх гэх мэт бодлого хэрэгжүүлсэн. Гэвч эдийн засгийн өсөлтийн үед хоримтлал үүсээгүй, харин ч төсвийн зардлыг ихээр нэмэгдүүлсэн нь хямралын үед төсөвт хэлэх боломжийг хязгаарласан. Сангийн тогтворжуулалтын сан 2011 онд сангийн тогтворжуулалтын санг байгуулсан. Энэ сангийн зорилго нь түүхэн эдийн үнийн хэлбэлцлээс үүдэлтэй төсвийн орлогын савлгааг бууруулах, эдийн засгийн мөчлөг сөрөх хоримтлал үүсгэх байв. Гэвч бодис байдал дээр сангийн тогтворжуулалтын санд хангалттай хоримтлал үүсээгүй. Харин сангийн хөрөнгийг бусад зорилгоор зарцуулсан тохиолдол гарсан. 2012-оос 2016 оны төсвийн тэлэлтийн бодлого. Энэ хугацаанд төсвийн зарлага, халамж, хөрөнгө оруулалтыг эрчимтэй нэмэгдүүлсэн. Үүний үр дүнд инфляц өсөж төсвийн алдагдал нэмэгдсэн. Эдийн засгийн өсөлт төр хугацаанд нэмэгдсэн ч 2016 онд гадаад өөр огцом өсөж эдийн засгийн хүнд байдалд орсон явдал. Олон улсын валютын сангийн өргөтгсөн санхүүжилтийн хөтөлбөр.
Эдийн засгийн хямралын үед олон улсын валютын сангийн хөтөлбөр хэрэгжүүлж төсвийн сахилга батыг сайжруулах хуримтлал үүсгэх, өрийн дарамтыг бууруулах зорилт тавьсан. Энэ хугацаанд төсвийн алдагдлыг бууруулж эдийн засгийн тогтвортой байдлыг хангах чиглэл дахиад гарсан. Монгол улсад эдийн засгийн мөчлөг сөрөх бодлогыг оновчтой тууштай хэрэгжүүлэхэд институцийн чадвар, улс төрийн тогтворгүй байдал, хуримтлал үүсгэх чадвар сул байсаар ирсэн. Эдийн засгийн өсөлтийн үед хуримтлал үүсгэх, уналтын үед хуримтлалаа ашиглах зарчим төдийлөн хэрэгжээгүй гэж хэлж болно. Эцэст нь дүгнэж хэлэхэд Монгол улсад эдийн засгийн мөчлөг сөрөх бодлогыг хэрэгжүүлэх оролдлого олон жил хийгдэж ирсэн ч бодит үр дүн сул хэвээр байна. Үүний гол шалтгаан институцийн чадвар хангалтгүй, хуримтлал үүсгэх сангуудын удирдлага тогтворгүй, төсвийн сахилга бат давтамжтай алдагддаг, улс төрийн популизм давмгаалдаг. Бодлогын заламж чанар тасалддаг зэрэг бүтэц зохион байгуулалтын асуудлууд юм. Энэ бүхнээс шалтгаалan мөчлөг сөрөх бодлого зарим үед эсрэг үр дагавар авчирч эдийн засгийн хэлбэлцгийг улам нэмэгдүүлсэн тохиолдлууд бий. Цаашид эдийн засгийн тогтвортой байдлыг хангаж мөчлөг сөрөх бодлогыг үр дүнтэй хэрэгжүүлэхийн тулд олон улсын сайн туршлагыг нутагшуулах, боловсруулагч институцийн хараатус байдал, ур чадвар хариуцлагын тогтолцоог бэхжүүлэх, хуримтлалын сангуудын ил тод нээлттэй мэргэжлийн удирдлагыг бий болгох, мөн улс төрийн цэглээс ангид төсвийн сахилга батын хатуу зарчмыг тогтоох шаардлагатай хэвээр байна. Монгол улсад эдийн засгийн мөчлөг сөрөх бодлогын институцийн чадварыг сайжруулахад ямар бодлогын шинжилэл арга хэмжээ үр дүнтэй байж болох вэ гэвэл нэгдүгээрт төсвийн сахилга бат хариуцлагыг бэхжүүлэх. Хоёрдугаарт хуримтлалын сангуудын засаглал, ил тод байдлыг сайжруулах. Институцийн бие даасан тогтвортой байдлыг хангах. Дөрөвдүгээрт бодлогын заламж чанарыг хангах. Тавдугаарт олон нийтийн оролцоо хяналтыг нэмэгдүүлэх. Эдгээр шинжилэл арга хэмжээ хэрэгжүүлснээр институцийн чадвар, бие даасан байдал, ил тод байдал, хариуцлага, бодлогын заламж чанар сайжирч эдийн засгийн мөчлөг сөрөх бодлогыг илүү үр дүнтэй хэрэгжүүлэх боломж бүрдэнэ. Олон улсын сайн туршлагаас суралцах дотоод нөхцөлөө нийцүүлэн нутагшуулах нь хамгийн чухал юм. Засгийн газрын тэргүүнээр хоёр улсын иж бүрийн стратегийн төрөлхтөлд үнэлэлт өгч эрчим хүч хааж үйлдвэр, зам тээвэр боловсрол, хүмүүнлэгийн хамтын ажиллагаа идэвхтэй гүнзгийрэн бэхжиж байгааг онцоллоо. Ерөнхий сайд Зандан Шатар Монгол улсын газар нутгаар дамжуулан Орос улбаны улсаас бүгд найрамдах Хятад ард улсад байгалийн хийн нийлүүлэх хоолой барих төсөл, Монгол Орос Хятадын эдийн засгийн коридор байгуулах хөтөлбөр зэрэг томоохон төсөл хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүлэхэд Монгол улсын засгийн газрын зүгээс онцгойлон анхаарч ажиллаж буйгаа илэрхийлэв. Харин хойд хөршийн засгийн газрын тэргүүн манай улсыг Орос улбаны улс Аз намхан далайн бүс нутаг чухал стратегийн түнш болохыг онцолсон юм. Түншлээ Орос улбаны улс шатхуун авто бензиний экспорттой тодорхой хязгаарлалт хийж буйч энэ нь Монгол улсад хамаарахгүй. Нийлүүлэлт тогтвортой үргэлжил, газрын тосны бүтээгдэхүүний нийлүүлэлтийн хэмжээ нэмэгдүүлнэ гэж Орос улбаны улсын засгийн газрын дарга Мушистин хэллээ. Талууд худалдаа эдийн засаг шинжлэх ухаан техникийн хамтын ажиллагааны Монгол Оросын засгийн газар хоорондын комиссийн ээлжид хуралдааныг энэ онд багтаан Улаанбаатар хотод зохион байгуулахаар тохиролцлоо. Оюу толгой ордын бүтээн байгуулалтын ажил анхны төлөвлөгөөнөөс бараг 2 жилээр удаашрч зардал 1.7 тэрбум $. Давсан байдаг. Ордын 34%-ийг эзэмшдэг манай засгийн газар тус уурхаан өртөг хэтэрсэн явдалд шууд хохирол амссан бөгөөд төслийн хувиар удаашрсан улсын төсөвт орох байсан орлогын дасалтлыг үүсгэсэн юм. Иймд энэ асуудлыг хянан шалгах зорилгоор улсын хурлаас өнгөрөх 9-р сард төр хороо байгуулж 12 сарын 8-наас 12-нд олон нийтийн сонсгол явуулахар төлөвлөсөн байна. Нийтийн сонсгол явуулах ажлын хэсгээс холбогдох эрх бүхий хүмүүсийг хянан шалгах хороонд мэдүүлэг өгөхөөр дуудаж байгаа хэллээ. Rio Tinto компани гүйцэтгэх захирлаар ажиллаж байсан Жан Себастьян Жак болон тус компани одоогийн хэд хэдэн удирдах албан тушаалтныг оюу толгойн уурхай өртгийн хэмжээнд нэмэгдсэн асуудлаар мэдүүлэг өгөхөөр мөн дуудаад байгаа юм байна. Хянан шалгах хороо нийт 300 орчим гэрчиг дуудах бөгөөд тэдний дунд Монгол улсын хэд хэдэн ерөнхий сайд ерөнхийлөгчид багтаж байна. Монгол улсын засгийн газрын тогтоолоор баталсан нацаг доржийн нэрэмж шагнал олох журмын дагуу соёл, спорт, аялал жуулчлал залуучуудын сайдын тушаалаар байгуулсан мэрэгжлийн судлаач, шүүмжлэгч эрдэмтдийн төлөөллөөс бүрдсэн ажлын хэсэг энэ жилийн шагналтуудыг тодрууллаа. Энэ нэр хүндтэй шагналыг 2 жил тутам олгож ирсэн бөгөөд өнөөдөр 86 дахь удаагийн шагналын эздэд гартуллаа. 2025 оны нацаг доржийн нэрэмж шагналын эздээр яруу найрагч Ган Очрын Оддын яруу найргийн бүтээл, зохиолч Наран цэцгийн Тунгалаг өнгө хүүхдэд зориулсан бүтээл, Япон улсын эрдэмтэн Казуюки Окадагийн нацаг доржийн судлал шинжиллийн алтан хараацай бүтээл шалгарлаа. Дотоод үйл явдлын мэдээ хүргэлээ өргөжлүүлэн олон улсын мэдээнд анхаарлаа хандуулна.
Сайн бацхан үзэгчтэй төвцөг мэдээллийн хөтөлбөр олон улсын мэдээгээр үргэлжилж байна. Эхний мэдээг хүргэе. Даваа гарагт нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүй зөвлөл Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трампын санаачилсан Газын зар улсын энхийн төлөвлөгөөг хүлээн зөвшөөрөн баталсан байна. За тогтоолыг Их Британи, Франц, Сомали зэрэг нийтдээ 13 улс зөвшөөрж, Оросын холбооны улс болон бүгд найрамдах хятад ард улс түдгэлдсэн. За гэхдээ хориг тавих эрхээ эдгээр улсууд бол ашиглаагүй. За мөн нэг ч улс эсэргүүцээг байна. Ийхүү Трампын санаачилсан 20 зүйл бүхий төлөвлөгөөг хүлээн зөвшөөрч баталснаар тус төлөвлөгөөний 2 дахь үе шат руу шилжих боломжтой болж байна. Энэхүү төлөвлөгөө нь шилжилтийн үед Газын зурвас доктортой байдлыг хангах олон улсын хүчин буюу аюулгүй байдлыг сахиулах зорилгоор олон улсын цэргийн хүч байршуулах, Газын зурвасыг цэрэггүйжүүлэх, Газын сэргээн босголтын санхүүжилтийг Дэлхийн банкны дэмжлэгтэй ихтгэлцлийн сангаас гаргах зэрэг заалтууд багтжээ. Олон улсын доктортой байдлыг хангах хүчний бүрэлдэхүүнд багтаж хувь нэмрээ оруулах саналыг дэлхийн улс орнуудаас тавьж байгаа талаар Америк нэгдсэн улсын зүгээс мэдээлж байгаа бөгөөд олон орны цэргүүдээс бүрдэх энэхүү хүчинд яг ямар аль улсын цэргүүд багтах нь одоогоор тодорхойгүй байна. Тогтоолд мөн Палестин улсыг байгуулах Хятадын төлөвлөгөөний талаар тусгасан нь Израиль улсын эсэргүүцэлтэд тулгараад байгаа. За энэхүү заалтыг Арабын орнуудын шаардлагаар оруулсан юм а. Хамас бүлэглэл харин энэхүү энхийн тогтоолыг эсэргүүцэж Палестины ард түмний эрх ашиг шаардлагыг хүндэтгээгүй гэж мэдэгдээд байна. Дараагийн мэдээ хүргэе. Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп эрхчил зохиогдох хөл бөмбөгийн дэлхийн аврах шалгаруулах тэмцээний тоглолтуудын тасалбарыг худалдаж авсан хөл бөмбөгийн хорхоотнуудад зориулсан тусгай түргэвчилсэн визийг олгохоор болсноо даваа гарагт зарлалаа. Тэрээр олон улсын хөлбөмбөгийн холбооны ерөнхийлөгч Gianni Infantino-гийн хамт дээрх мэдээллийг хийсэн бөгөөд мэдээлэлдээ хэрвээ хөлбөмбөгийн дэлхийн аврах шалгаруулалт тэмцээний тасалбараа худалдаж авсан бол өнөөдрөөс эхлэн визийн өсөлт гаргахыг би зөвлөж байна гэжээ. Gianni Infantino ч мөн тасалбар худалдаж авсан л бол та Америк нэгдсэн улсын виз авах давуу эрхтэй болж байгаа хэмээн мэдэгдсэн байна. Тэдний онцлосноор эрхчил Канада, Мексик, Америк нэгдсэн улсын зохиогдох дэлхийн аврах шалгаруулалт тэмцээнийг үзэхээр 5-аас 10 сая хүн дэлхийн өнцөг булан бүрээс хойд Америкийн бүс нутгийг зорих болно гэсэн байна. Хэдийгээр ийхүү Трамп тусгай түргэвчсэн визийг хөлбөмбөгийн хорхоотнуудад зориулан гаргаж байгаа боловч түүний засаг захиргааны зүгээс дэлхийн аврах шалгаруулах тэмцээний тасалбар авч виз мэдүүллээ гэд Америк нэгдсэн улсад нэвтрэх баталгаа олгож байгаа гэсэн үг биш гэдгийг давхар анхааруулсан байна. Өөрөөр хэлбэл бусдын адил визний ярилцлагад оролцох учраас тасалбар авсан иргэдийг цаг хугацаагаа урьдчилан төлөвлөж одооноос визээ мэдүүлж эхлэхийг Америк нэгдсэн улсын төрийн нэрмжийн дарга Марко Рубио уриалжээ. Японы байгаль орчны яамны зүгээс мэдээлснээр зөвхөн өнгөрсөн 10 дугаар сард гэхэд тус улсын хэмжээнд 88 хүн баавга халдлага дуртаж 7 хүн нас барсан. За энэ нь сүүлийн 10 жилийн хугацаанд хамгийн муу үзүүлэлт болсон талаар мэдээллээ. За тус яамны мэдээлснээр 4 дугаар сараас 10 дугаар сарын сүүл хүртэл 12 хүн нас барж 184 хүн шархагдсан бөгөөд тус улсын 47 мужийн 21-д нь хохирогч нар бүртгэгдсэн байна. Тодорхойлбол Акита мужид 56 хүнээр жагсаалтыг тэргүүлж байгаа бол Явате муж 34, Фукушима муж 20, Нагано муж 15, Нигата мужид 13 хүн баавга халдлага дуртад байна. Баавгаан дайралт халдлага зогсохгүй байгаа бөгөөд энэ сарын байдлаар хэдийнэ 27 хүн баавга халдлага дуртаж тэдний нэг нь нас барсан талаар NHK телевиз мэдээллээ. Үүний өмнө 2023 онд баавга халдлага мөн их гарч байсан бөгөөд жилийн дотор 219 хүн халдлага дуртаж 6 хүн нас барж байсан ба зэрлэг байгальдах баавга хоол хүнс борхоцсон ургац муу байсантай холбон тайлбарлаж байжээ. Энэ удаад ч мөн мэргэжилтүүдийн зүгээс байгалийн гаралтай хоол хүнс хомс жилүүдэд баавгаанууд хоол хүнс хайж хүний суурьшлийн бүс рүү орох магадлал өндөрсдөг хэмээн тайлбарласан байна. Урлаг соёлын холбогдлолтой мэдээллийг хүргэе. Холливуудын алдарч жүжигчин Том Круз Оскарын хүндэтгэлийн шагналыг даваа гарагт хүртсэн байна. За тэрээр Оскарын шагнал гардуулах ёслолын үндсэн ёслол арга хэмжээний өмнө тусдаа зохион байгуулагддаг Governors Awards ёслолын үеэр хүндэтгэлийн шагналыг хүртсэн байна. 40 гаруй жил кино урлагт зүтгэсэн жүжигчин Том Круз Оскарын шагнал нийтдээ 4 удаа нэр дэвшиж байсан боловч уг шагналыг хүртэж байгаагүй юм а. Энэхүү нэр хүндтэй шагналыг түүнд найруулагч Алехандро Инарриту гардуулсан бөгөөд Том Круз шагналаа гардаж авахдаа хэлсэн үгэндээ кино бүтээх нь миний ажил биш, энэ бол намайг тодорхойлох мөн чанар юм хэмээн хэлсэн байна. За кино урлагийн хамгийн нэр хүндтэй шагналуудын нэг болох Оскарын хүндэт шагналыг Чарли Чаплин, Федерико Феллини, Фрэнсис Форд Коппола зэрэг дэлхийн кино урлагийн томоохон алдартнууд хүртэж байсан юм. Том Крузээс гадна мөн даваа гарагт Америкийн жүжигчин бүжигдэглэгч Деби Аллен, киноны тайзны зураач Вин Томас нарт кино урлагт оруулсан өндөр хувь нэмрийг үнэлэн хүндэтгэлийн Оскарын шагналыг гардуулжээ. Та бүхэндээ гадаад мэдээ хүргэлээ. Анхаарлаа хандуулсан баярлалаа.
Төвцөг мэдээллийн хөтөлбөрийн мигмар гарагийн дугаарыг хүргэлээ. Анхаарлаа хандуулсанд баярлалаа. Баяртай үзэгчдээ.